Дэлхийн монголчуудын МЖЛ радио нэг тусал. МЖЛ радио нэг туслыг авлигатай тэмцэх газрын урчлан сэргийлэх соён гэгэрүүлэх хэлтсээс хүргэж байна. Авлигын эсрэг хууль тогтоомжийн үйлчлэлд төрийн бүх албан тушаалтан хамаардаггүй. Тиймээс төрийн аль байгууллага ямар албан тушаалтантай харилцахдаа авлигын эсрэг хууль тогтоомжийн үйлчлэлд хамаарах хэсэг хамтран ажиллахад анхаарах зүйлийг мэдэж байх шаардлагатай. Авлигын эсрэг хууль төрийн бүх албан тушаалтанд хамаарах болов уу? Ер нь бол хамаарах байха. Төр байдлын хувийн байгууллага хүртэл хамаардаг байх гэж байна. Үгүй шүү дээ. Хуульд тэр албан тушаалт ингээд заасан байгаа. Төрийн байгууллагын чинь тэгхэл байх. Таны бизнесийн үйл ажиллагааны явцад дээрх албан тушаалтнуудтай харилцахдаа хуульд заасан хориглолт хязгаарлалтыг мэдэж байх, зөрчиж байгааг мэдсэн бол холбогдох байгууллага албан тушаалтанд мэдэгдэж, зөрчлийг даслан зогсоож байх нь чухал юм. Авлигын эсрэг хуулийн үйлчлэлд дор дурсан этгээд хамаарна. 4.1-1-д төрийн улс төрийн захиргааны тусгай албаны удирдах болон гүйцэтгэх албан тушаалтан, 4.1-2-д төрийн үйлчлэгээний албаны удирдах албан тушаалтан болон ерөнхий нэгтлэн бодогч, ахлах нэгтлэн бодогч, 4.1-3-т төрийн болон орон нутгийн өмчийн оролцоотой хуулийн этгээдэн удирдах болон компани эрх бүхий албан тушаалтан, 4.1-4-т олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн дарга, гишүүн, ерөнхий захирал, 4.1-5-т улсын болон орон нутгийн төсвөөс санхүүжилт авч байгаа төрийн тодорхой чиг үүргийг хууль тогтоомжийн дагуу гүйцэтгэж байгаа төрийн бус байгууллагын удирдах албан тушаалтан, 4.1-6-д Монгол Улсын ерөнхийлөгч, улсын их хурл, бүх шатны иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд нэр дэвшигч, 4.1-7-д бүх шатны иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга, төлөөлөгч, эрх бүхий байгууллаас батсан жагсаалтанд заасан албан тушаалтан, 4.1-8-д Ирээдүйн өв сангийн тухай хуулийн 4.1-7 заасан Ирээдүйн өв сан корпорацийн эрх бүхий албан тушаалтан хяналтын зөвлөлийн гишүүн. МЖЛ радио нэг туслыг авлигатай тэмцэх газрын урчлан сэргийлэх соён гэгэрүүлэх хэлтсээс хүргэлээ.